Сүсэгтэн олондоо тийм онжилгад хэмээг шором дохой жилийн бэлэгт сан шиний 8 шиний 9-ний өдөр Эрдэм тохиолгын эрин бүчи багш нар болон Монголын их хүрээхийн лам хувургууд морил ингэж байгаа шором дохой жилийн буян заяаг төгсөлтгөж аж тийм үсийг даатгах заллаг айлтгаж шороно хой жилийн бүхий л засал хийж сансан бүхэн сэтгэл шилэн бүтхийн ерөөл айлтгаж бурхан шүтээнд мандал өргөн буян хөшгийн даллаг авна. 2018 оны 2 дугаар сарын 23-24-ний өдөр буюу шиний 8-ын шиний 9-ний бэлэгт сайн өдрүүдэд буян тухай спорт үзэсгэлэн бүрт 14 цагаас сүсэгтэн олон дарав найлын шүншгэлсэн утлаг аршан номын магистрат хүртээж Монгол төмөний шүтэн DVD өргөн. Билетийг 1900-1910-50 тикет цэг 1900-1800 давлахаар захиалж үнгүй хүргүүлж аваарай.